Йоо. Энд ирэхээс өмнө Батука лам дээр ороод түлэг тавиулсан. Энэ дундаа хорон үгсэр байлдаг. Техногийн суман таарна гэсэн. 12 саяас атгаа тупал явах гэсэн. Мань хүн мөнгө өргөлдөд микро шугамд гарна. Чи ч season 3-аас зайлаад явцуу карьераараа сайрхаж яах вэ байна да? Сумья Батука гэдэг талигачдын ардаас юунд нь гайхаад байдаг байна. Play time дээр билехэн 0-оос ямар писта майхан баадаг байна. Өмнөх дээр би хүндлэл харин чи гутан шиг тээсэн. Чамайг охин болгон түлхэж байсан. Азан тайрахгүй надтай юмнууд надтай таарсан юмнуудыг хохин болоод үлдэж байсан. Намайг энэ чи ялт байгуулж байгаа чимүү газарт богмог болоод түлхэж байсан. Амьдрал хэцүү санагдвал Батука гэсэн наач сумын наадмаар хонь болоод мүлхэж байсан. Хүн ганцаараа жаргана, бас ганцаараа тэснэ. Энэ чиний молдоо охимоотой өдрийн чи эхлэл аар сархан хэсэг. Өмнө сумья цовин дуулсан. Одоо чи аял ард сармын цэцэг. Энийг усанд ороод гараад ирэхэд нь ээж нь загнадаг. Энийг угаагач аарц чандсан юм шиг. Хүн цагаа болохоор аймар болдог. Сумья ичгэнүүрээ элгэндээ биш бүксэндээ зуугаад харсан юм. Харин чи на шүүрэн толгойтой үсэндээ нуугаад явах юм. Үнэ үг үнэтэй паашин дээр чинь би баталгаа гаргаж өгч чинь. Тэгэхэд чи юм уу над үсэндээ муухаарсан юм. Би шамшиг хүмүүстэй яаж зөөлөө харьцсан. Юм бол зүгсэн болоод дуусдаг. Иймэрхүү юмнуудыг үсэн цаагаад үлддэг. Энэ ялагдсан гутам шиг бүтэлгүйтэл болгоно нүксэг болгонд хэлдэг. Моникен дээр орой болгон зочилдог. Харин энэ муу орон дээр нь гараад бүксэн болоод хэвтдэг.